Миний хайрч. Шинж тэмэнд хүргээ. Лал такси арай минь хүргээ. Отскоро самадишта. Сига тоотё. За би гартаасан ч одоо ингэж хаамаагүй бичлэг хийгээд эдэж ууха бичээл явчих юм ээ. Энийн гарч аймаг гоё дээд энэ гарч бас хөл олчин. Зөндөө амар олон үйлдэлтэй юм бүр яа төрөмжтэй юм бэ. Би ихт мэд хэрэгтэйсэн юм шиг байна. Тэгээд одоо би хаш явж байгаа гэхлээ. Өнөөдөр тат өдөр юм чим ганцаараа шаваад нь. Яа шаваад байгаа юм. Өнөөдөр бороо гарсан. Тэгээд Oh my god. Бороо гарсан юм байна. Рамэнийх нь тэгээд Гёзэд нь тэгээд тэгээд биш тээ. Би нөгөө танаар Монгол өдрч амаа гэж таних уу? Тэнь шүү дээ тий. Би болохоо нөгөө нэг хүүхд тартаа яг тэр амаа ахт чин крашлаа. За ер нь би энэ амаа ахтаал суу юу? За ер нь энэ амаа ах намайг тоохгүй болвол ер нь нэг амаа шиг үгтэй суу юм уу гэж бодчихсахгүй. Тэгэл би нөгөө ер нь бол яриад гэх ном ом энэ уншах тартаа. Тэгээд сая саяхан нэг ярилцлагын олоод тий шэйрлсэн фэйсбүк дээрээ тэр юу гэсэн бэ гэд ер нь бол ингээ дэлхийн амар олон орноор аялсан туршлагатай юм шүү дээ. Тэгээд ер нь бол ингээ Монгол хүний гэдээс халаад ер нь хаал өндөө яаж зөвжүүлж авч явах уу гэдгийгсэн баггүй. Тэрнэр ихсээсээ ер нь бол юм чиглэг орнд амьдарч байгаа хүмүүс ер нь бол алкохол хэрэглэх ёстой хэрэгж явах гэдэг гэж хэлсэн баггүй. Тэгээд би нэг пиуна. Тэгээ нөгөө ер нь бол ингээд Япончууд бол өдөрт л ингээд хол нэрээ 1-2 пиуудаг. Тэгээд тэгэхээр бол яг ингээд хивээ одоо хивээ би бол нэг өдөр болго нэг 1-2 пиу аваад гэж өөрөө юм жоохон эрчим болсон юм шиг өдрөх байгаад тийч болж чадахгүй. Тэгээ манай анхлынхын чинь яг Монгол дахь аймаг гой тат өдр болохоор чинь л та нэг настер ороод ажиллаараа амар их орж гадаг байсан те оюука трөө. Тэгээл энд болохоор тийм настер байхгүй зөвөл бүгд гэл лугаа зохтаана. Тэгээд ер нь бол манай ажлынх юу гэсэн гарч ордгоо. Манай ажлын нэг хоёр охин тэгээд нэг хоёр үе байдаг. Тэр хоёр ер нь тэр дөрв чин гарч ордгоо байхгүй юу. Ер нь гарч орсон ч нэг угаасаа хөжилтэй байхгүй. Тэгээд тий. Тэг би нэг юм хэлэх гээ нөгөө нэг Монгол хүн том хоёр нэг ялгаатай. Одоо ингэ дээш Монгол одоо энэ намайг яг Японд ирэх ирэнгүүт асуучихсан байхгүй. Эхөтгөө алкахад дуудгөө гэж сэссэхгүй. Хэглэгөө гэж. Би пиу чаддгөө гэж сэссэхгүй. Тэр үед нь би болох нөгөө Монгол цангаараа. Би уудгүй шүү дээ. Уудгүй би ч баг уудгүй жоохон л уулаа мөн гэж амар тэгчилчээ нөгөө өлчөчөр уудгүй гэж байгаа л амар уудаа шүү дээ тий. Би яг нөгөө ер нь уудгүй гэж өөрийгөө боддог юм шиг. Тэгээд хилсний дараа нөгөө компаниараа бидний хөлийн агуултын нөгөө Монгол ажилтнаа Монголс уурсан гээд компаниараа юм хол дараад үйлчлэг зохион байгуулсан байхгүй юу. Тэгээд тэн дээр нь одоо үйлчлэгний гол одоо эзэн болчихж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгээд хэмжээний ирчихээстэй ингээл ууж идэл хоол унд ийж идэл компаниас татж исэн болох юм ч амар уу. Тэгээд нөгөө нихан шүүм ингээл барьч мэрэл. Тэгэл би чи нэг хөвгчлээ юм чи нөгөө залуучуудаа толгож ууж муугаал. Тэгэл хажуугаар нь пим ууж уу. Нөгөө тийм бүр нөгөө залуучууд бүр амар согтоод халаа. Би бүр яад гэчихгүй. Угаас энэ нөхөн шүүн нь одоо яг л нэг жоохон сулгарсан монгол арх шиг. Тэгээ угаас Японы пим нь бол бас айгуу грац. Айгуу ш нь нэг сөгтөдгөө. Тэгсэн чи нөгөө төлч маргаш чи уудгүй гэсэн чи бүр амар арх таадаг юм биш үү гэдэг. Тэгээ намайг хутлаарсан гэдэг. Би бүр юм ш тайлбар. Тэгэхээр зүгээр чи жоохон ч гэсэн амсдаглал би уудгаал гэж хэлэх хэвээр. Би уудгүй гэж хэлэхгүй зой дараа нь чи уудгүй гэвэл ерөөсөө хогт уудгүй нийл уудгүй гэж боддог. Жоохон ч гэсэн бид нар шиг. Йоо инээ дүрүүх. Уудгүй гэж л амар уудаг биш шүү. Тэр анхнаас зүгээр уудгаа гэж инээ хэлсэн. Дээр юм биш шүү. Тэгээд
За тэдний тиймэрхүү сонинтой. Аа тэгээд ара өчтөр нөгөө соёлын өдөр. Соёлын өдөр тусан болохоор ийм паленод зацсан гэсэн. Ингээд хол холны холны гатор. Аа тийг ингээд одоо жоохон сэрүүхэн хүүт юм байна. Би одоо ингээд гартаа болчихоор ингээд ингээд би тэнжээш өмжээш үгүй нэрэлсэн ингээд амар толчхонаа бичдэг хийгээд байгаа юм шиг. Ийм арчин юу юм бэ нөгөө? Амар тохиромжтой бас газар төрж болно. Гэтэ би яг ингээд дээрээс харах юм бол яг наг өндөр хүмүүс яг намайг ингэж хардаг байх тийм. Амар нахарахтай харагддаг байх та. Энэ ахкийн хүмүүс кантор байгаа болохоор жоохон дургуун ах шиг байна. За өнгөрхөн оролцъё. За тэгээд би өштэй рамента пив авчаад тэгээд компей хийза. Тэгээд тэгээд миний пасангаар ингээд үсэнд Монгол та нар бол бүлээ хавж байгаа штэ би мэдчихээн зүгээр чи. Ингээд хаалт нарж байгаа. Пав сууж байгаа. Датрын караоке дарж байгаа. Тэнжинээс халуураад найт ивж байгаа. Энэ найт нь тасархан тасраад тэгээд гэр орноос нөхөн амтнанд нэрж аваад хэл нэг өглөөний төрөнд бол их шилхээс өмнө харж байгаа хта. Яа би тэгтээ жоох хатархан ташгүй наа. Ойгүй.
амьд өдрөг өдрөг хараад тэгээд яаж юм яаж хийж байгаа нөгөө юу гэдэг вэ? Жонасан, Памиасан. Тэгээд Памиасан ажиллаж байгаа ч Жонасан. Аа, ланч мөн юм. Заримдаа өдөр нь юу байхаар юм. Ланч мөн юу практик. Аа, тэгээд чинь дранзо энэ тэгээд үнэн гэхэд хатагдсан юм байна. Тэгээд яг тэнэ Японы нэг төсөөлсөн нэвтрүүлэг юм байна. Хараа хийчихэж байгаа юм шиг амар тийм би нэр мик хийх болохоор сайн зүгч байгаа юм. Я не стыд, я мэн. Ты не дыми, мэн.